Тулай гэдэг бол ганцхан үе мөчний өвчин биш, ганцхан бөөрийн өвчин ч биш. Энэ бүх бие махбодыг одоо гэмтээдэг өвчин. За сайн байцгаана уу? Сар шинэ сайхан шинэлцгээв. За өнөөдөр би одоо цагаан сарын дараа хамгийн элбэг тохиолддог нэгэн өвчний тухай ярмаар байна. Энэ бол тулай өвчин юм аа. Яагаад цагаан сарын дараа хамгийн элбэг тохиолддог вэ гэвэл махан хоол маш их иддэг. Гэтэл мах гэдэг маань өөрөө маш их уурглаг бүтээгдэхүүн. Энэ уургийн бүтээгдэхүүн маань хүний биед задраад хэрэгцээтэй амин хүчлүүд нь шингээд тэгээ хог шаар болж байгаа шээсний хүчил гэдэг бодис нь шээсээр гарах ёстой байдаг. Гэтэл маха хэтрүүлэн идчихээд махан бүтээгдэхүүн, махан хоол, шингэнэ баг уух, хажуугаар нь айраг пив уух, эсвэл одоо шээсээ барих ийм тохиолдолд шээсний хүчил гэдэг энэ бодис нь пурин гэдэг уургийн задралын эцсийн бүтээгдэхүүн нөгөө шээсээр гарах ёстой хорт бүтээгдэхүүн нь цусаар эргэлдээд тэгээд биеийн бүхэл одоо шингэнээр ялангуяа үений шингэнд очиж хурдаг. Энэ шээсний хүчлийн талстууд гэдэг маань ийм микроскопоор харах юм бол алмаз шиг хатуу зүүнүүд байдаг. Үений шингэнг байхгүй болгоод оронд нь шохойжилт үүсгдэг. Шингэн баг уух юм бол бөөр шээсний замд элс чулуу үүсгдэг. Тэгээ бусад биеийн шингэн рүү ч орж болно. Нүдний шингэн рүү орох юм бол нүдний харыг тойрсон цагаан цагираг үүсгдэг. Чихний шингэн рүү орох юм бол чих шуугдаг, чих өвддөг болдог, чихээр хатгуулчдаг зүг зүгээр байж байгаа. Гэтэл нөгөө л цагаан сараар маш хэмжээний махан хоол идсэн. Тэгэхээр энэ шээсний хүчил цуснд ихсэн одоо ноорондоо бол одоо бага насны хүүхдүүд одоо 100-200-аас бага байх хэвээр. Эмэгтэй хүнд 280-аас бага байх хэвээр. Эрэгтэй хүнд 360-аас бага байх хэвээр. Тэгвэл килограмм жинээсээ бас хамаарна. Тэгэд орчин үед бол одоо энэ хүүхдүүдэд буруу хооллолт их хэрэгжилж одоо дөнгөж 1-р ангийн сургуульд орсон хүүхэд үршид тулайтай болцсон байна. Тэ? Тэгэхээр яахлаар гэхээр өглөө сургуульд нь явуулахдаа өндөг хямтай шарж өгч байна. Эсвэл чанаад өгч байгаа. Сургууль дээр нь махан хоол өгч байна. Өдөр өнжүүлэхэд нь махан хоол өгч байна. Орой гэртээ хараад бас махтай хоолоо идэж байна. Хоёр хөлн дээрээ 3 тулаан боргоцоо урагчсан гიშгэж чадахгүй болж байгаа хүүхдийг би өнөөдөр харж байна шүү дээ. Тийм болохоор энэ бүдүүлэг хоолтыг бид нэр өнөөдөр маш зөв зогсоох хэрэгтэй. Соёлтой хүн өнөөдөр хэдэн литр шингэн уух ёстой вэ гэдгээ мэддэг байх ёстой. Энэ килограмм жингээс хамаардаг. Дунджаар 35 мл/кг жиндээ уух ёстой. Нүүрлүүд гүзээ нургацсан 100 хэлдээ ирхэн 3.5 литр шингэн хоногтой уух ёстой. Гэтэл 2 литр ч шингэн уухгүй явжгаад тулайтай болчиход орж ирж штэ. Тулай гэдэг бол янз бүрийн нөгөө бай эрхтнээ барина гэж монголчууд ярьдаг. Бай эрхтэн гэдэг маань хамгийн их өртдөг эрхтнийг хэлж байгаа. Хэрвээ гэмтэл авж исэн үе мөч нь бай эрхтэн болно. Тарган хүнд бол өвдөг түнх шагаа хөлний эрхий хуруу бол бай эрхтэн болдог. Тэнд тулаан боргоцоонууд үүсдэг. За жолооч нар нөгөө машин ингээд байнга жолоодч идэг болохоор мөрний тулай байдаг. Мөрний тулай үүсдэг тий. За суугаа ажилтай хүмүүс дандаа компьютераар бүтэн өдөржин сууж байгаа хүмүүс бол хүзүүний үений остоондроос тэгээ мах идэх юм бол хүзүүний үений тулай болчдөг. Их явган алхдаг хүмүүс бол хөлний эрхий хурууны харалдаа тулаан боргоцоо урагчдаг. Энийг тофус гэж хэлээд байгаа юм тийм ээ. Тэгэхээр зүгээр тулай гэхлээр хүмүүс хүний эрхий хуруунд нэг юм харалдаа нэг яс урагчдаг юм байна. Тэрийг тулай гэдэг юм байна гэж. Үгүй. Тэр ч байтугай зарим хүнд бол бүр ууланд нь тулаан боргоцоо урагчаад гიშгэж чадхаа байцдаг. Тэгэхээр өнөөдөр бид нэр соёлтой хоолыг үл махан хоолыг хоногт 1 удаа иддэг болох яг тэр килограмм жиндээ тохируулж шингэнээ уудаг байх хэвээр. Ерөөсө тулай гэдэг оншийг заавалчгүй ясанд өөрчлөлт гарсны дараа тавьдаггүй нь штэ. Цусны шинжилгээгээр тавьдгийг. Би түрүү хэлсэн. Хүүхдэд 150-аас 200 хүртэл шээсний хүчил цусандаа ихссэн байвал тулай 1-р зэрэг гэдэг он шууд тавигдана. Шууд тулайн эсрэг эмчилгээ эхэлдэг. Уушаа үе ясна одоо үе мөчөөр нь өвддөг болоод эхэлсэн ганц нэг тулаан боргоцоо гараад ихэж гисэн хүмүүс бол тулаан 2-р зэрэг болчихж байгаа. Тэгээд шууд байнгын одоо тулаан боргоцоо их олон тооны тулаан боргоцоотой
Тэгээ үе тулаан сэдрээд, ойр ойрхон тулаан эсрэг эмчилгээ авч байгаа хүмүүс бол 3 дугаар зэргийн тулаатай гэж үздэг. Хэрвээ үе мөчөөр нь өвдөөд эхэлсэн, бөөрөлөө нь хатгуулаад эхэлсэн, магадгүй баг зэрэг нөгөө бөөрөнд чулуу үсээд, барзгар чулуу бол бүр хатгуулахаас гадна цустай шийлэгдэг. Хэрвээ тийм шинжил ирсэн бол даруй эмчид үзүүлж эмчилгээгээ авах хэрэгтэй шүү гэдгийг санаарай. Зөв зүгээр байж байгаа чих рүү нь хатгуулчихсан. Тэгээ чих хомор болон эмчид үзүүлсэн хэрнээсээ чихэн зүгээр биш тэ гэж байгаа бол бас л та өнөөдөр хэд хоног ямар хоол идсэн бэ гэдгээ бас санаарай. Та чихний чинь шингэнд шээсний хүчил хуримтлагдчихад тийм хатгуулах өвдөлтийг үүсгэж байгаа байж болзошгүй шүү. Тулаа гэдэг бол ганцхан үе мөчний өвчин биш, ганцхан бөөрийн өвчин ч биш. Энэ бүх бие махбодыг одоо гэмтээдэг өвчин. Тийм болохоор энэндээ бүгдээрээ сайхан анхаараарай гэж хэлмээр байна. Тэгэд махан хоол зуны уйлрал бүр цагаан хоолтон ч болж болно шүү дээ. Ийм тулаатай хүмүүс тэгжээж өөрийгөө бүрэн өссөн тулаан борхоцоонууд арилж болно. Шохоожиж эхлээгүй байгаа зөөлөн тулаан борхоцоонууд бүрэн өсөө арилждаг. Нөгөө шээсний хүчлийн талстууд чинь бөөрөнд завсрын эдийн үрвсэл гэдэг юм үүсгэждэг. Бид нар гломерулонефрит, пилонефрит гэхлээр л маш их одоо эмчид хандаал, эмнэлэг твтэл эмчлүүлээд байдаг хэрнээсээ завсрын эдийн үрвслийг тоохгүй яваад байдаг. Гэтэл энэ маань хамгийн түрүүлж бөөрийн дутагдлалд оруулж нас оролтонд хүргэдэг өвчин шүү гэдгийг битээ мартаарай. За ингээд анхаарал хандуулсан бол баярлалаа.